За үзэгчдээ миний зүүн гарт талд дэлгүүрээс худалдан авсан 3600 төгрөгийн үнэтэй 0-ын цас байна. Харин баруун гарт маань 10 төгрөгийн дэвсгэртээр 3600 төгрөг байна. За энэ бүхнийг ашиглан та бүхэнд Монгол төгрөгийн үнц нь ямар хэмжээнд хүрснийг бяцхан туршилтаар харуулъя. За та бүхний харж байгаачлан 3600 төгрөгийн 0-ын цаасан дээр яг ижил үнийн дүнтэй 10 төгрөгийн дэвсгэртийг зайгүй игнүүлэн тавихад 2260 төгрөг илүү гарч байна. За үүнээс юу харагдаж байна вэ гэхээр 10 төгрөгийн мөнгөнд дэвсгэрт 0-ын цаасны нэг юм хуудаснаас 2 дахин хямдхан болсон байгаа юм. Өөрөөр хэлбэл 10 төгрөгийг ариун цэврийн цаасны оронд ашиглавал илүү хэмнэлттэй тусгаар болсон байна. Айгүйх муудсан шүү дээ ер нь бол. Тэгээ нэг мөнгөний ханш өдрөө ирсэн унаалга. Тэгээ одоо бол мөнгө бол 5000 төгрөг бол баг таксинд ч өрөхгүй шүү дээ. Одоо мөнгөний үнэтэй маш муу болсон шүү дээ. Ер нь бол. Тийм ээ одоо нэг 100000 төгрөгтэй хүн байхад л тэгээд ер нь юу авахд ер нь хэцүү л шүү дээ. Тийм ээ. Гаттай шүү дээ. 30 жил төр барьсан энэ нам дагсан хүмүүсийн ерөөсөө хийсэн ажлаар Монголын эдийн засгийг доройтуулсан мөнгөний ханшил өстой навсан юмсан. 20,000 төгрөгөөр чинь тэрнээс өмнө их юм аа. Одоо бол 20,000 төгрөгөөр юм авахд айгүй хүрэхгүй шүү дээ. Өтөө хоньны мах авах чинь 500,000-аар авчих шүү дээ. Арай дэндүү бай. Ерөөс ингэж байж болмооргүй л бодчих чинь. 10 жил 20 жилийн чинь өмнө 10,000 төгрөгтэй харьцуулахад чинь 10,000 төгрөг чинь амар их мөнгө байлаа шүү дээ. Дунд цалин чинь нэг 700 орчим байлгүй дээ. 650 700 орчим байсан. Сайдууд нь 1000 төгрөгийн цалинтай 1100 төгрөгийн цалинтай энэ байлаа шүү дээ. Тэр үеийн мөнгөний дэмжлэгт бол Монгол мөнгө бол үнэхээр мөнгө байсан байхгүй. Одоо бол ерөөсөө тэгэл байх. Тэгээ манад бол энэ төргийн ханш сулраад байгаагийн хамгийн том шалтгаан бол засгийн газар. Засгийн газар жил болгон одоо төсвийг маш хурдтай тэлдэг. Тэгэхээр ингээ эдийн засагт бодит баялаг бий болоогүй хахад тэрнээс давсан хэмжээний мөнгийг эдийн засаг руу сутгаж идэг. За тэгээд судалгаа явуулалтаа ингээд улсын төсвөөр ингээд янз бүрийн зээл мэйл авч байгаа л гүүр байрны сургууль байрны ингээд маш хэмжээний мөнгийг ингээд тавьждаг. Тэр мөнгөний одоо 40-50% нь шууд гадагшаа одоо манайхан яадаг эрийн лүү гарч идэг те. Тэгэхээр яаж нэ гэхээр нөгөө хувийн хвшлийнхэн тэртээ тэргүү гаднаас юм импортлж явахад төрийнхэн маш их хэмжээний мөнгө орохоор төрийн ханш мас сулрах энэ үйл явц бол улам эрчимжиж байгаа юм. Энэ төрийн ханш яагаад н сүүлийн 30 жил ингэж асар их хурдтай хурваа гэвэл би хамгийн нэгдүгээр мэдээж олон шалтгаан байгаа. Хамгийн нэгдүгээрт манай энэ тогтолцооны асуудал байгаа юм. Төв банк маань яг юу хариуцаад байгаа нь тодорхойгүй. Хоёрдугаар засгийн газар байнга ингэж улсын төсвийг тэлж эдийн засаг руу асар хэмжээний мөнгө цутгаж ингээд төрийн ханшийг солиулж ирсэн юм байгаа. Манайх энэ гадаадны хөрөнгө оруулалтыг дэмждэг соёлыг бий болгож чадаагүй. Бусад энэ тогтвортой ханштай орнууд бол ерөн гадаадны хөрөнгө оруулалтыг маш их татгацаамаар л ханшаа хамгаалдаг. Манайх одоо сайн мэдж байгаа Трампын тариф гэж яриад байна те. Трамп яагаад тарифыг өсгөөд нэгвэл та нар гадаад биш Америкт хөрөнгө оруулаад Америкийн дотор үйлдвэрлэлээ хийгээч. Тэгэх юм бол бид нар татварын хөнгөлөлт үзүүлнэ. Ингээ хөрөнгө оруулалтыг татах гэдэг байхгүй. Гэтэл манайх эсрэг ингээ хөрөнгө оруулалтыг хөөж идэг ийм соёлтой болсон учраас ийм соёлтой үед бол одоо үндэснийхээ мөнгөнд тэмдэгт буюу төргийн ханшийг бол тогтвортой байлгах ямар ч боломж байхгүй л дээ.